нийт 10-д уусан 11-ийн бирж болоод саналаа ирүүлсэн. Тэнд удаас бол Лондонгийн өрнгийн бирж бол бүх зүйлээрээ давуу байсан л да. Нэгдүгээрт Лондонгийн өрнгийн бирж бол одоо 200 жил болсон одоо дэлхийн хамгийн одоо эртний өрнгийн бирж. Хоёрдугаарт Лондонгийн өрнгийн бирж бол Европ Европын олон хөрөнгө биржүүдийг бас одоо сүлжээнд оруулсан тийм бирж байгаа. Саяхан одоо Торонтогийн хөрөнгийн бирж, Лондонгийн хөрөнгийн бирж нэгдлээ. Энэ нь бол Монгол улсад бол маш их давуу тал бий болгож байгаа. Бид нар энэ Лондонгийн хөрөнгийн бирждээ гэрээ байгуулснараа Торонто, Лондон, Улаанбаатар гэсэн ийм цагийн бүсчил бол 24 цаг 7 хоног гэсэн ерөөсө унтахгүй бүх цагийн хугацаанд бол арилжаа хийх тийм боломж дээгч байгаа. Тэгэхээр Лондонгийн хөрөнгийн бирж манайхыг бол гол түмш ширээ Азийн гол түмш ширээ сонгож байгаа нь бол биднэрт бол маш доо талыг бий болгож байгаа. Лондонгийн хөрөнгийн бирж дээр бол арилжаалагдж байгаа Торонтогийн хөрөнгийн бирж дээр арилжаалагдж байгаа хувьцаанууд, компаниудын хувьцаа Монгол давхар арилжаалах төр боломжийг бас нээж байгаа. Лондонгийн хөрөнгийн биржт хамтарснараа бид нэр Азад бол бондын зах зээлийг бол бондын зах зээлийн төв болох тийм боломж болоод үүсэж байгаа. Би одоо Лондонгийн хөрөнгийн биржээс явж байгаа. Тэгэхэд Монголын хөрөнгийн биржтэй нэлээд хамтран ажиллаж байна. Монголын хөрөнгийн биржийн үйл ажиллагааг сайжруулах, шинэ технологи нэвтрүүлэх, тэгэхэд мөн одоо нэмэлт бүтээгдэхүүнүүд гаргахад туслахаар ирсэн. Бид одоо энэ гэрээнээр ажиллаж байна. Миний бодлоор Монгол бол одоо маш их одоо боломж нээлттэй байна те санхүүгийн болон тэгэд мөн засгийн газар нэг тогтцтой ажиллаж байгаа учраас Монгол бол Азийг холбосон ерөнхийдөө те холбоос болж те санхүүгийн зах зээлд өндөр амжилт гарган гэж би бодож байна.